За өгийн үйлчлэлээр иргэн уулзаж байгаадаа баярлаж байна. За үг хуваалцгаая. Бурхан тантай ярьж байгааг хэрхэн мэдэх вэ? Бурханы үгийг судал. Учир нь түүний дуу хоолой үгтэйгээ үргэлж гэрчлэн нийцдэг. Тэр үгээс гадар үгтэй зөрчилдөх зүйлийг хизээч хэлдэггүй. Тэр танд юу хэлнэ тэр нь бичигдсэн үгтэй үргэлж нээцэж таны амьдралд зориулсан Бурханы хүслийн дагуу байдаг. Иохан 16-гийн 13-т үнэний сүнс ирэх үед тэр та нарыг бүх үнэн рүү удирдна. Учир нь тэр өөрөөсөө ярихгүй харин сонссноо айлдаж эрэх зүйлсийг та нарт мэдүүлнэ гэжээ. Хэрэв та Бурханы үгийг мэддэг бол ариун сүнс тантай ярьж байгааг таньж чадна. Учир нь тэр үргэлж үгтэй гэрчлэн нээцдэг бөгөөд үгч түүнтэй адил гэрчилдэг. Түүний дуу хоолой ба содар хоёр нэг юм аа. За дараагийн сэдв нь болохоор энэ минутанд багтах болов. Та өргөгдөх үйл явдал болохгүй гэж хэлж байна уу? Та алдаж байна. Библийг унш. Та сүмийн өргөгдөх үйл явдлын талаар ухамсартай байх хэрэгтэй. Энэ тун удахгүй болно. Библиэд гинтийн байдлаар болно гэж хэлсэн. Хэрэв та итгэж чадахгүй байвал ядаж үүнийг нэг тэмдэг гэдгийг сана. Тоолол одоо эхэлж байна. Эзний төлөө амьдарч байхаа эсхэн шалга. Бусдад эзний тухай ярьж байгаа эсхэн баталгаажуул. Энэ бүхэн бүгд Есүсийн нэрээр итгэгч хүмүүст өгөгдсөн үгс байна. Найз нөхөд гэр бүлийнхэндээ анхааруул. Тэдэнд мэдэгд эзний өдөр ойртож байна. Улам бүр хурдтайгаар ойртож байна. Зарим хүмүүс энэ огт хамаагүй мэт амьдарч байна. Хэрэв та өөрийгөө бэлтгээгүй байгаад эцэст нь энэ үнэхээр чухал байсныг мэдвэл та яах вэ? Та хэтэрхий оройтсон байх болно. Хэрэв өргөгдөх үйл явдал болж би итгэж байсан бол би түүний нэг хэсэг байна. Хэрэв болохгүй бол би бурханлаг амьдралаар амьдарсан байх болно. Алдах зүйлгүй. Харин хэрэв болбол та бэлэн биш байвал яах вэ? Энэ бүхнийг танд би Есүс Христийн нэрээр хүргэж бас сануулж байна.